Engelt, өнөөдрийн бидний төсөн ядан хүлээсэн хүн таньдаа хандсан юм байна. Энэл Японы тагнал Томоко. Ашиг тацай. Томоко гэсэн үү? Томоко. За, өнөөдөр ирсэн та бүхэнд баярлалаа. Намаа миний өнөөдөр төрсөн өдөр гэж андуурсан хүмүүс уучлаарай. Төрсөн өдөр биш байгаа шүү. Төрсөн өдөр мөнгө хийсэн юм аа. Тийм жахаа шоу хийсэн хотлоо 8 хоногийн дараа болох гэж байна. Өчтөрөө. Би тийм бидний мэдээг өгсөн хүмүүс баярлалаа. Би нэрээ өнөөдөр 17 настай Дүчин долоо нас үрч байгаа. Тэгээ би өөрөө япон хүн болохоор дахиад 47 жил хангалттай амьдэр. Тэрний дараа дахиад. Тэрний дараа дахиад нэг 10 жил амьдрах болох гэж бодож байна. Тэгээ яасан гэсэн чи би одоо юу яаж штэ? Японоор хаяа бодсон штэ одоо аав ээж дэр очсон штэ. Тэгээ манайх бүр тосгон бохгүй юу? Боолошгүй хилдэг үнэн шүү дээ. Хөдөөний тосгоны хөөхөн гэдэг үнэн бохгүй би. Онсон байна уу? Японы тосгоноос ирчээ гэдэг үнэн. Тэгээ нэг тосгоноор явна шүү дээ. Тэгэхээр намайг төрхөд эмээ байсан хүн, намайг насанд хүрчээд эмээ байсан. Сайн намайг эмээ болоод очиход бас эмээ байгаад байгаа бохгүй. Би үхэж чадах юм бол хаяа бол. Тэгээд бүр санаа зов. Тэгээд бүр очж штэ. Тэгээд хамгийн хөгшнөөс асуугаад яв. Нөгөө дахиад тийчихдэг нөгөө имиж амдуу гэдэг. Амд. Оо дахиад тийчихдэг ими амдуу. Оо тэр өгсөн штэ. Тэгээд юм даа гэдэг. Жаахан би Аа гэдэг. Эрэгтэй хүнийг асуусан шүү дээ. Тэр амьтаа гэ. Тэрний нөхөр мөхөр нь асуугаад явсан. Утсан байгаа. Тэр бүр нэг юу яасан чи нэг залуу биш нэг ахыг асуусан чи. Тэр нэр юу яасан шүү дээ. Хүргэн даалгасан шүү дээ. Үхий. Тооч байгаа юм баахгүй. Тэгтээ нөгөө хүн өгч ийна гэдэг чинь бас сайхан байгаа байхгүй тий. Монхи амдрын гэж бодохоор ч амар шүү дээ энэ хорвоо. Ээ бас нэгэнд амьдрах юм бол залуу одоо ирч хүчтэй амьдрмаар. Тэ? Ээ сайхан шүү дээ 3 4 хоногийн өмнө би нэг найзаас урлаг авсан. Тэгээ тэр найз маань тийм дотон биш ч гэсэн амар баян байхгүй юу? Гур амар баян заяа. Нөхөр нь уурхайтай, уурхайтай, амар байна. Тэгээ нэг дотор найзуудтайгаа нэг уулзалт хийнэ гэдэг. Амар том пари болох юм болоо гэсэн чи нэг хувцсны дэлгүүр дотор. Нэг 5-6 хүн дуудсан. Нэг жижигхэн уулзалт хийж байна. Тэг, ботор нэг устрын юу баха. Бас яванда тэр дотроос нэг хүн нэр дэвшгч авах гэж бодсон. Тэгээ муу санаа сууд юм билээ шнээ юм уу санаа гэдэг нь. Энэ хитээс нэг нь одоо нэр дэвшгч байгаа. Тэгээд би ингээд муугаа санаарад ингээд сууд хийсэн чинь дэлгүүрийн эзэн бас байна. Нөхөрн байна гэсэн. Тэгээд хувцс мовц үзүүлж гинэ. Тэгээ энэ чинь Германы, энэ чинь юуны Швед, энэ чинь Нью-Йоркин гэдэг үзүүлээд байгаа байхгүй юу? Тэгээ тэр болгоо ямар ч гэсэн номигийн 2 сарын орлого моллого нийлүүлсэн шиг үүтэй. Говийн палто шиг үүтэй байгаа байхгүй юу? Надад бол жаахан хэцүү байна. Гэтэл ингээд хараад исэн. Тэгсэн чинь нөгөө баян аняар нар чинь 2-3-2-3-аар би авъя гэдэг ингээд аваад байна. Тэгсэн чи тэр намайг уурсан байн найз оо томго оо гэд. Вино өгөөд. Би ч уудах байхгүй юу? Гэтэ ерөн байн гэдэг чинь эрх мэдл юм бэ? Мөн гэдэг чинь эрх мэдл юм бэ? Би бүр өөрийн эрх уугаад байгаа. Ятаа байх ямар хэцүү юм бэ те?
бүр өөрөө их уу. Тэгсэн чинь бас гутлаана. Гой гутл. Эйгөө сони ингээд үсгэтэй. Би энэ юу ямар сони юм бэ гэсэн чинь дэлгүүр эзэн аня ингэж чинь. Энд чи өдрөө чангалтдаг. Тэгээд бас сая 500 600 гэж. Өөстэй өдрөө чангалтаад тийм мөнгө зарч чадахгүй гэсэн чи аня нар. Одоо бид нар чи ингээл асанте гэдэг имлэг ороод ингээд ингээд ийм имчилгээ хийлгээд. Энэ аппаратыг ингээд өөртөө авна. Тэгээд тэрийг аваад имлэг явна. Тэгээд чангална. Тэгээд одоо тэр сая байдгаа сая 500 байдаг юм болтой шүү дээ. Тэгээд тийч чинь би бүр батсан гэдэг ямар цаваа. Тийм юм одоо тамдэрд юм бат. Тэгээд ямар завтай юм бэ? Өдрөө чангалахыг бодоод амьдраад байгаа. Тэгээд тэг яаж харсан мэдгүй. Гэртээ ирсэн чи энэ байж тийм үү? Би яаж авснаа мэдэхгүй тэгсэн чи. Манай аа натруу залгаа чи өчтөр гүйлгээ хийсэн юм уу гинэ? Ингэсэн намайг Монголд анх ирэхэд ямар нэг юм болоход энийг хэрэглээрэй гэдэг карт өгсөн байна. Би барахтаа хэрэглэдэггүй байсан тэр. Гүр ерөөсө хэрэглэж дараг үзээгүй дээ. Би Япон карт өгдөө. Оо их мөнгө татчих болдог юм шиг. Тэгсэн чинь. Бүр миний өдрөө болох байсан гэж бодсон байхгүй. Сүүлд ингээд тарих толгоо угаалгаад тэргээр бүр тооцоо юм хийгээд хэрэгтэй авчирсан байгаа байхгүй юу? Тэгээ өнөөдөр тэр А бачи наараа гоолтхоос юм зэ. Манай Ирка гээд найз ирсэн энэ хараа. Ирка. Энэ хүн айгүй муу хүн зэ. Энэ дотроос намайг гэрээс монгол хэл мэдхгүй үег мэддэг ганц хүн байна. Манай нөхөрч мэдхгүй. Тэгшин чи би ингээд анх айгүй хямдхан монголд ирэх гээд нөгөө Yes шүтдэг оюут одоо Yes чин оюутнуудын холбоо гэж ирсэн. Тэд нар жил болгон яг Монголд ирдэм бай л да тий. Тэгээ би Монголд айгүй хямдхан удаж чадна гэхэр би Yes шүтдэг гэх. Ажиж үзээд Yes шүтдэг. Би бүл мий бүлээ тэр я хямдхан баг амж баг өнгөө дараач юм чи. Аваа. Доомоо дуулаад. Баси ядтэй энэ комент чам. Тэгсэн чинь нөгөө ууд Yes шүтдэг ууднуудын холбоо ол арил уухгүй тамил татахгүй гэсэн тийм дотор одоо дотоод журамтай юм байна л та. Тэгээ би арил уудахгүй үстэй. Тэгээ би ууч чаддгүй байхгүй юу. Тэгээ тамил татдаг. Тэгсэн чинь аа Ирка айтар чи ингээ намайг хаач тамил татдаг юм уу? Хам татдаг. Японоор ярьж байгаа шүү дээ. Японоор ярьдаг хэд ууд нь. Оо арх ууд юм уу гэсэн. Би юу сууж чадахгүй гэж. За за гэд. Тэгээ нөгөө 7 хоног моног хамт байж агаад явах явахан алтаад одоо нөгөө анх удаагаар Монголд ирсэн японууд монгол хэл зааж өгөөд монголоор ингээд юм яриулж дуустдаг байхгүй юу? Тэгсэ ч эдэр би японоос ирсэн оюутан А Монголын түүхийг сурдаг, мурдаг гэсэн юм их зааж өгч ийна гэсэн надад японоор. Тэгсэн би юу гэсэн гэж би архичин биш тамирчин гэдэг. Анхны сурсан үг нь тийм. Энэ хүн зааж өгсөн айгаа муу юм. Тэгээ сүулт ингээд хүүхдүүд инээхэр чи заа итер болохгүй юм зааж чээ гэдэг. Тэ нөгөө Есүс шүтдэг эдний Монгол багш бүр гайхаа. Болгоос ихсэрэдсэн. Тэгээ анх удаагаар Монголд ирсэн төгт юм байсан.
Тэгээ тийм. Э тийм багаас парентаа. Тэгээ би чинь нөгөө оюутан байхаас одоо бүр жаахан байхаас эхлээд ийм юм нөгөө юм юмд сонирхолтой тий юм юм хийж үзмээр амра намайг юу гэсэн блэ? Релакс ба. Тийм тий бостаса өөр байхыг хичээдэг байсан гэхэр бас өөр тий нөгөө би ингэж боддог байсан өөрийгөө нэг өдөр тий нөгөө нэг хитэн эрдэмтэд ирээд энэ ал ямар ч ингийн хөөхт биш гэ намайг аваа явах бах та тэр өдөрт мөрөддөг тийм хөөхт байла тэгээд тий юу ярих гэж хэлээ тийм тийм сонирч хөөхт эс тэгээд дөнгөж оюутан болоод тосгоноос Токиод орчихж байгаа байхгүй бас эдаг их сургууль Вау! Осетагийн их сургууль Шинжүүгд байдаг. А Шинжүүг одоо нөгөө Осетагийн хажуухан талд Кабукичо Шинжүүгний жомэгд яг Японы хамаг болч бүтгэх хүмүүсийн цуглахдаг газар байдаг байхгүй. Тэгээ яг оюутан болон удаа ерөөсө тэрийг очиж үзье гэж. Явдаг. Тэг явахаар нь шүү дээ. Яг юм жаран хиттэй эмэ. Бүр дээрээс нэг янзан бүрийн нэг тариамаараа хэрэглэдэг майгийн эмэ. 15 6-атай охины одоо дөрөнд хувцс өмссөн гээд би үнэхээр хүлээгээд байгаа. Амар. Тэгээ нэг 40-50 гаруй насны одоо над шиг ингээд би хэлбэр галбартай ихч бүр ийм миний юбг өмсөн тэр хүлтер битүү юм шархны лент ингээ найцсан би тэр ихч 100 минутт гэн нэр өгсөн тэгээ нөгөө тэргээр явах болгонд тэр байна гэд хавдаг байсан тэгээд бас ингээд харах царайны өвөө тэр палаж өмссөн зогсчихдаг тэгээ харах царайны 15 6 настай эрэгтэй өвөө 16-д болтой октоод. Тэгээ яц яцаар ингэ сонголттой юм. Би үнэлгчтэй тийчээ байж. Тэгээ би бүр аа Токио гэж ямар аймаг газар жинхэнэ Азийн төв. Бараг дэлхийн төв чи ийм байт юм бэ ингэ те. Гайхчихсан. Тэгээд Монголд ирээд эркадерт хийсэн. Би Монголд бас тийм юм үзмээр байна. Тэгсэн чинь ингэнэ Улаанбаатар зочд бодлын урд яа За Жинхэнэ байдаг манайд ч гэсэн байдаг Японд байгаад Монголд байхгүй байхгүй юм заяа Гэтэ ч ингэ зааж өгч байгаа байхгүй Тэгээ би тэгээ яваад үзчих найзуудтайгаа бас машинтай очиод би ганцаараа явж байгаа байхгүй бид нар явахгүй чи явчаад тэр хэрэг. Тэг би ингээд тэн нөгөө те хитэн ингээд бод модтэй зон ингээд модны цаана ингээд хитэн хөөхнүүд байгаа. Тэг очиад үзсэн чи юу вэ? Зүгээр жаахан ятруу юм хитэ бол. Өөр юм баахгүй. Тэг би одоо хитэн нэр жинхэнэ баян газраас ирсэн. Би надад бол сонголт байна. Тэ? Манай Японд бол сонголт байна. Ерөөсөө манай Япон бастаа. Хоё. Гэ бодоод явчихсан чи юу вэ? Амар гэрий. Бичиг байна. Амар гэрий гэж юу юм болоо? Сайн байна уу мэдэн те? Дөнгөж. Одоо монгол хэл үтж байгаа уу гэдэг чи. Юу юм болоо гэсэн чи. Бичиг баримт гэж юу юм болоо гэж бодож байсан. Нааш үргэт. Нэг солонгосын тачин микро автосон суулгах чи. Суу. Сухатэр дүүргийн цагтааг хэлцсэн. Эрка байсан мэдхгүй нэг хитэн найзууд намайг аврахад юус ирэхгүй. Намайг зүгээр. Би яа наа гэж бодоод. Юу гээд
ерөнхийд ойлгосон намайг бол тэг би үнэлэгч гэж бодсон байна. Найзууд ирээс цагтаагаас аягад намайг ирж авахгүй юм байна. Тэг яг цагтаагийн хэлтсдэр одсон чи араас ирж ийна ахаа ахаа гэдэг. Бидний найзууд ирээд найз Япон уудаан зүгээр би үнэлэгсэн хад явчихсан. Юурэм цагтаа би тэрийн түүхч тэрнээс ихэлж байгаа. Тэрнээс хойш цагтаа намайг үгүй ядчих. Тэгээ би тэр үед ял одоо ялгахтаа дуусах байхгүй яасан гэсэн чи пасспорт. Пасспорт авахгүй гэсэн чи. Гадаад иргэн пасспортгүй бол 100,000 төгрөг гэдэг. Тэр үед чи 100,000 төгрөгөөр юу хийж чаддаг гэсэн бэ гэхээр 12 ширхэг Парадайс энэ зарим гэдэж болдог гэсэн. Тэгэхээр одоогийн мөнгөөр хит вэ те? Бараг 40-50,000 төгрөг болж байгаа байхгүй. Тэгээ би мөнгөний төлөө тэгтээ амар ялгдсан мэдэрэмжтэй тэгээ бодчихоо. Тэгээ тэрнээс хойш би цагтаа дүнхээр дург болсон. Хэсэг чи цагтаа бас надад дургүй болчихоо. Сайн нэр баяр ах. Манай баяр ах шүү дээ. Үтсэн үү YouTube хийгээд Баярва надад яриа өгчээ. Тэр юундаа өгч байгаа вэ гэхээр Баярва Twitter дээр ингэсэн байхгүй юу? Томоко Японы тагнуул бахаа ха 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 гэсэн. Тэр товлоод бичсэн байхгүй юу? Тэгсэн чи хараа зарим хүмүүс чинь тэр их чи. Одоо энэ тагнуул шиг хүн тагнуул гэж амж юм. Энэ тагнуул ах гэж удаа шүү дээ. Жинхэнэ. Таги бэгийн сургаалт авсан энэ шиг тий царайд тэр ах тэгч амж юм. Тэр жинхэнэ тагнуул ах гэж удаа шүү. Тэгсэн чинь нэр жинкнээс амар хүн олон хүмүүс намайг тагнуул гэж утсан. Тэгээ би баяргуй битсэн. Та миний амьдрал амар хохирч байна. Ядаж одоо YouTube дээр миний үзэлтийг жоохон өргөж өгөх хэрэгтэй гэсэн чинь ирж яриа хийж өгсөн баггүй. Нэр тийм тийм төвхтэй. Хашаа юу? Хашаа яваад яваа. Аа, тойрч яваа одоо тэр чинь зүгээр Би нөгөө юм бас жахаан ингэдэг нөгөө сошиал дээр юу тэ болчих бас нөгөө дагагчтай болчих бас рекламынхаа ажил мажлаа автай. Тэгээд одоо нөгөө судалгаа хийсэн. Оюутнууд хин намайг танд юм бэ гэсэн судалгаа хийх гэдэг явсан бохгүй юу? Тэг ядаж одоо үнэгүй биштэй бас нөгөө Японы нөгөө жигнэмгийг тэ хариулсан хүнд ингэ өгөөд тараагаад явчих гээд Тэр компани яг нэг хитэн төгрөг өгөн гэсэн. Тэгээд явсан чи. Зүгээр энэ намайг таних уу гэж яваад гэсэн чи цагтаа нар араас цагтаа нар баг намайг амар танд юм бэ. Оюутнууд бол ерөөс ух танихгүй юм бэ. Би хаан хийрг юм бэ гэж асуухад те. Казахстан юм уу? Бурят юм уу гэдэг те. Тэг би бодсон. Яга намайг танихгүй байгаа юм бол. Тэр бас бодчи. Аа. Тийе асууж байгаа байхгүй. Манай наарах таних уу? Тэгээ тийсин чи ойд над наарах танихгүй юм бэлээ. Нэр. Нэр шүү. Тэгээ би сана миний санаа амарч байгаа юм. Оо тийм байх. Ядаж одоо би тий би ч одоо тэгээ алба ясаар наарыг хажир штэ тий наарыг танилт наараа танилтаад хаж би танилтахгүй байхаар чи бас багхгүй би яваад исэн чи цагтаа нар тий цагтаа нар бол намайг амар танд юм бэл наарыг бас танд юм бэл наара бид тэр сайхан дорногоо явсан Манай нөхөр дорногоо байх. Нарагийн нөхөр дорногоо хохгүй юу? Яг панчаа явчихвэз би. Тэгээд тэгсэн чи одоо нөгөө дорногоо энийг ярихач хүмүүс аа гэж. Би бүр амар залтай болцсон. Яруу хөвсгөл явахаар хөвсгөх юм бэр. Гоёртай энэ төр тий ялангуяа уус мөмс явахад бол манай нөхөр дөрөвт энэ төр гэж хэлсэн байна.
цөм хийх юм биш үү? Тэр би нөхөртөө хэлсэн чи манай нөхөр тгийж бодлоо яаж болохгүй шүү дээ. Би бас өөртөө тгэлтэй гэж тэг яаж бодлоо гэж бодож чадчихсан юм бол. Тэ? Дараа сар хинтэй байх юм бас миний дур шүү дээ. Тгий явчихсан чи нэрээ битгий. Э нэрээ юу ярьсан юу ярьлаа англиар ярьсан англитай адилхан юу вэ? Body body positivity. А body body. Англи хэл мо. Монгол хэл сураад марц. Body positivity in you a kid өөрийн хам би а та байгаагаар а байгаагаар хүлийн зөвшөөрөх гинэ. Тэгсэн чинь наара ингэнэ. Одоо өөрийгөө бодон таргаан гэдэг болж болохгүй. Одоо өөрийгөө байгаагаар хүлээж авах ёстой. Гэхдээ наара ингэж авахгүй. Миний энэ хөөрхөн, миний нүур хөөрхөн, миний гэц хөөрхөн, миний энэ бүдүн гойч гэсэн ингэ хөөрхөн гэдэг. Тэгэж бодоорой гэсэн чи хөдөөнийхэн аа. Яаж яах вэ? Би жинкинээс. Тэ миний одоо энэ бол миний одоо 15 6-атай та багш нарын зааж өгдөг байсан. Юу? А тэрний цаана одоо тэрийг даваад би болохоор байна шүү дээ. Бид нар чи одоо комеди хийдэг болсон. Тэгэхээр яаж тест битрийн өөрийгөө магтах магтаал нь хизээч хөөрхөн байж болохгүй байхгүй. Тийм үү тест. Миний энэ гой нээдтэй. Миний энэ царай нээдтэй. Миний энэ маваашитай юм шиг, энэ смогийн маваашитай юм шиг. Үзээ нээдтэй. Тэгэж өөрийгөө магтах хэрэгтэй байгаа байхгүй. Би наара бол зүгээр тэр body positivity-г анхан шатнд явж байгаа юм. Бид нар бол бүр нийтдээ шатнд явж байгаа. Тэ? Эхээр заавал хөөрхөн боддоо томоохоо ганцаараа гэртээ тэ. Миний хөөрхөн. Тэлийн дөрийг хараад миний царай хөөрхөн гэдэг бол жаахан хэцүү байгаа хөө. Нэг жинкийн утгаар жаахан өрөвдмөр. Тэгэхээр штэ заавал хүчээр хөөрхөн гэж бодох хэрэггүй зэ. Өөрийгөө магтах магтаал ямар байх хэрэгтэй те тэргээр магтах. Зөө. За одоо хангалттай ярьсан юм л одоо юу ярих вэ? За одоо Болцоо. Аа, тий, ингэсэн би сүүлийн үед за ганцхан юм яри. Сүүлийн үед нь шүү дээ нэг залуу дурлаад. Манай нөхөр биш заяа. Тэгсэн чи тэр нэг уулзлаараа нэг та нар мэдхгүй байх хэрэгтэй. Япон охтоод 90% бараг дурлцсан гэв. Удааны шоох яа гэд. Бейсболын залуу агаас тэ 193 см 103 кг-тай тэгснээ одоо шидтэг цогтой гэдэг хоёр сэлэмтэй тэрэн дээр аюу тун боотой 3 сэлэмтэй нэрэ би харсан нөгөө зург нь тэр нөгөө 3 сэлэмт отаны гэдэг тэгэд нөгөө сэтгүүлчдэр ингэнэ 3 сэлмэнд горьдсон охтоод энэ тэгээ тэ нөгөө дуучи охтуудын зураг мураг хийчихсэн. Би сэлэн мэлэмд ерөөсө дурлаг амар гоё бийтэй залуу байхгүй. Тэгээ бүр манай дүү зааж өгсөн амар гоё залуу одоо Япон хүүхний 90% энэ сууй гэж бодож байна гэв. Би нэрээ чинь кинээс ингэ тэрийг харснаас хойш ингэ зүрх цогцох. Нуур муур ингэ жахаа ингэ халуун. Тэгээд би дүүтэй хэлэхгүй юу? Би нэг ууданы харахаар бүр зүрх ин гачин болоод байгаа. Нүур бас ивгүй болоод байна гэсэн чинь. Би бас тэгчихэж байгаа.
хэлчихгүй дээ. Чи бас дуулсан уу гэсэн чи. Наа чи цэвэр шилтийн шинжтэй. Гэв гэнэ. За. Өнөөдөр орсон та бүхэн баярлалаа. За. Миний жоо дууслаа. Миний амраа юм уу? За. Энэ одоогийн томоогийн төрс өдөр гээ миний төрс өдөрч төгч байгаа. Дээрээс одоо миний төрс өдөр миний комедианы хувьд одоо төрс өдөр болж байгаа байхгүй би одоо нэг албан ёсоор Big Sisters одоо нэг member болоод ирж байгаа юм. Тэгээ Японд бол манай Японд бол машин аврагын ертөнцид бол нэг өдөр ч хамаагүй ингээд төрүүлж орсон хүнийг ахаа ихчээ гэдтэй. Хүн тэгэд явах симпай те биш биш. Нисан нисан гэдэг байхгүй ах их чи явах ёстой. А тэгээд одоо амраа болохоор баг над миний багш шиг хүмүүс а бам болохоор миний их чи энэ бацаа нар чи бүгдээрээ тэг номи хүртэл миний их чи миний ээж ин тийм багаа тэгээд одоо шинхэн комедийн намайг дэмжээрэй гэж хэлмээр юм шиг. Ya ben işte. Bu da tamam mı? Ye! Hadi buradan almak için. Ağır boy ne olur. Bir çok hiyemişte oyma de. De bir ne gönd maşık bayırtta oyn. De. Bana açıya yamış çözüm beru. Duplu omuzsu evçak uçuruz de. Açıya minik şu bayırtta oyn. Ачаа ямар ч үсэн ихнэр чинь бол барин уулж байгаа юм шүү. Тайсан дээр хүч нөгөө дүүглөө өмсгээр ялгаа. Тэгээд ямар ч үсэн бүр үнэхээр гоё байлаа. Тэгээд хамгийн гол нь шүү дээ. Ер нь комеди гэдэг бол үзэгч нь хамгийн чухал байдаг. Тэгээд та хэд өнөөдөр гоё байсан учраас өнөөдрийн шоу маш гоё боллоо. Тэгээд Томокод дахиад төрсөн өдрийн минь дүр бүгд дахиад ажиллаж байгаа. Баярлалаа.